Тэ старт өндөр шүү дээ. Тасар өндөр. Тэгээ та нарыг суучгаар тэр зэрлэг дотор хин татах уу? Өөрсдөө ямар амар хурдтай зогсоод байна. Тэр 5 тоон ачаатай хөвчөд өөрсдөө гарч ирсэн шүү дээ. Тэнийг ч хуух. Тэгээ ч тэгээд ганц л таарч байгаа юм даа. Дүр модтой яа. Самар ач мод ач нь юу л үгүй юм. Яа. Йовчээ йовчээ. Хоёр тийшээ хоёр тийшээ дараа л байна. Одоо гараад ирлээ. Гарцсан байна. Та зүгээр. Жив хэм бол хоосон жив хэр агаад. Тийм бэ. Уртхны өнгөрөөд байгаа.